За бид нар чинь яг хуу сангийн яам хэзээч байгаа л гэж хэлдэггүй л дээ. Өмнөх төсвийгтэй ч гэсэн байхгүй боломжгүй л гэсэн тэгэл батлаад өгсөн. Одоо ахад хасгээд хориг автсан тэгээд ахаа хасаад оруулж ирж байна. Тийм учраас энэ хасалт яаж орж ирсэн гэхээр байнгорооны дарга үндсэндээ ингээд сангийн яамны хэдэн мэрэгчлэнүүдийн хүрээнд за бүх одоо адилтгаад ингээд хасчих га гэдэг юм. Тэрнээс энэ одоо агентлагуудын нэгтлэн дарганыудын саналыг сонсоод ингэж оруулж ирж байгаа юм ерөөсөө байхгүй шүү дээ. Автоматар ингээд нэгдсэн байдлаар шууд адилтгаад хасчих чам. Тийм учраас хасч болох зардал байна, хасч болохгүй зардал байна. Тийм учраас энэ цагдаа шүүхэн шийдвэр гүйцэтгэлгээд энэ онцгой одоо хүний амьнаас эрүүл мэнд, нийгмийн дэг журам гэд сахиулах чиг үүрэг бүхий байгууллагуудын энэ одоо унаа машин, бензин шатхуун энэ томилтын зардлыг хизээж хасч болохгүй. Дараа нь бид нар манай хуульцсан байнгороо энэ байгууллагуудаас юу шаардах юм? Юу нэхэх юм? Тийм учраас энэ одоо юу гэж хэлэх гэж байна нөхөр байнгорооны дарга ер нь бол энэ байнгорооны хурлын дараа энэ байгууллагуудын нягтлан дарга нарыг тусдаад нь авч үзэж суужгаад за яг томилт юмнуудынхаа бензин шатхууныхаа зардлуудыг одоо тусад нь гаргаж ирээд хасуулахгүй байх чиглэлийн юмнуудыг нэгтгэж хагаад ингээд энэ байнгорооны даргын хувьд энэ төсвийн ажлын хэсгийнхэнтэй уулзмаар байна. Төсвийн ажлын хэсгийнхэнтэй энэний дараа. Тэгээд манай эрхлэх асуудлын хүрээний байгууллагуудын огт хасаж болохгүй зардлуудыг бид нэр дахиж авч үзэж хагаад ийм хэмжээний зардал. Одоо бол эн чинь манай эрхлэх асуудлын хүрээнээс 60 тэрбумыг хасчаад байна шүү дээ. Тэрний 57 нь хууль зүйтэй төргийн сайдын төсвөөс. Тийм учраас энэ төсвүүд дээр бас дотор нь хасчулах, хасчулахгүй зардлуудыг ялгаж үзэж хагаад ингээд нэг байнгорооны хурлын дараа ахиж энэ ангиндлын дарга нартаа сууж хагаад нэг харж үз асуудлыг ярьж хагаад тэг ажлын хэсэгт энэ саналаа оруулж хамгаалж авч гармаар байна байнгорооны дараа. Тэгэл дандаа төсөв дээр жил болгол ингээл нэг гуйлах чин царайлал засгийн газрыг ингээл нэг аргадаал гуйгаал тэгээд өгөөч ингээд өгөөч тавиад өгөөч гэл ингээд гуйж идэг. Эцсийнхд улсын хурал чин төсөө батлах бүрийн эрх нь гишүүдэд байдаг үсттэй. Тэгчээд сангийн сайдыг одоо оруулж исэн төсөөр нь ингээл сая одоо бид нар түүхэндээ анх удаа сангийн яамны өргөн барьсан төсвийг ямар ч өөрчлөлтгүйгээр батлаад өгөө явуулсан тэр нь өөрө буруудаал явж байгаа шүү дээ. Тийм учраас ахиж энэ дээр сууж бүр ахиж нариучилж үзэж энэ агентлагуудын дарга нар нэгтлэнүүдийг яах гэж оруулж ирсэн юм. Тийм учраас саналуудыг нэг ялгаатай авч үзээ тэр томилт бичиг хэргийн зардлуудыг хасаж болохгүй. Тэр зардлуудыг нэг ялгаж оруулж ирээд ингээд нэг хамгаалж авч үзэх асуудлыг байнгын орооны даргын хувьд энэ одоо төсвийн ажлын хэсэгтэр ярилцаач байл гэж би хэлэх гэж байна. Баярлалаа.